Хөө би сургууль дээр хичээлээ хийгээд edit хийж байгаа байхгүй юу? Тэгээд хамгийн түрүүнд сайн байцгаана уу? Hello. Тэгсэн чи яасан гэж энэ бичлэгэн дээр би амар бүдүүн байсан бэ гэж. Одоо та нар намайг харна. Иймэрхүү заяа би ингээд хичээгээгүй бүдүүн байсан гэж би. Би хичээгээд тургаа харагдах гэж хичээгээд бүдүүн байсан. Тэгсэн чи одоо хичээвэл би арай тургаа заяа. Хөөе, энэ үеэс би турсан шүү заяа. Битэн намайг гинт та нар бүдүүн болцсон уу доо болцсон гэх тэгээд шоолоод фейлдэд байгаа. За би та нар сайн уу гэж хэлж байгаа юм чинь бас аутфит агуулчихгүй. Би ингээд аян намны надад бэлгэлсэн юу маскны гинж тэгээд хар бодолтон дээр цагаан цамцтай тэрнийхэн доор энгийн джинс тэгээд жортонтой. Агар маргааш явах гад тэгээ агарыг явуулахын өмнөх өдрийн хоол гээд нэг будаатай цай хийжээ. Тийм ингээд борцтой эндээ сүүлтэй тэгээ сая сүүлдээ борцоо будаага жоохон шарж агаад одоо ус нэмжээ. Тэгээд дараа нь хоёрын дэлгүүрээс авсан орс аргаар хийсэн банш хийх чаа. Тэгээ банштай будаатай цай болгох чаа. Будаатай цай санаж байгаа. Санжин Намайг хэлэхээс өмнө чи тэгтээ санаагүй те. харин тэ Миний будаатай цай. Яа чи юуны цай хар цай юм уу? Тий. Ба зөвхөн будаатай цайнд хийдэг хар цай юм уу? Тэгэхгүй ээжийн хийдэг хар цай. Будаатай цайнд хийдэг хар цай. Нэг халих уу? Монгол цай байсан тий? Би будаага инаас хийсэн гэж бодож байна. Гэтэ би юу гэж бодсон гэж будаага жоохон бага хийгээд Би тэгээд будаа ихтэй идэх дуртай шүү. банш хийх юм чинь. Тэгсэн ч гэсэн би будаа их идэх дуртай. Тэрийн банштай будаатай цай юм болчлоо. Банштай будаатай борцтой цай. Yes. Yes. Юугаа би баншаа хийсэн чинь амар юу болчихсон. Бүтэн болцсон. Хүм болчихсон. Аа нэг аяг хийдэж. Би юу юм бэ? Тавичгүй. Амар тавьсан. Аа нэг тавьсан юм шиг. Амар шигтэй тав. Юу яач? Би крисп жоохон банштай цай хийхгүй. Би зүгээр би өөрийнхөө амсуулчих. Надад яг идэхгүй царайтай байгаа. Дахиад нэг цайны юу гаргамаар. Йоо ямар гоё юм шүү дээ бэ. Агар чи энийг сансан уу? Санаагүй л царайтай. Агар нэг санаагүй цайтай. Тэг гоё юм. Нэг санаж ман. Тэр салаад амссан уу? Амссан. Амссан. Тэр амар хэцүү хонголооч байгаа цай. Харин тий. Манд тэр будаатай цайгаа болгоцоо одоо амсч үзнэ. Би жоохон ус нэмээд шингэлцэн. Тэгсэн ч гэсэн амар хөтгөн байна. Гоё нөө гоё. Гоё нөө. Гоё. Яач үгүй сая миний намайг авч явахдаа Яаш. амар нэг ид шидтэйгээр авчихгүй яач вэ? Үгүй зүгээр Зөмөлж мөмлөөр. Гоё харагдаж юм юу ч гэсэн. За баярлалаа. Нисээ гоё. Яг ээж их шиг л байна. За баярлалаа. Өстой гоё. Баярлалаа. Энэ удаа тэгтээ банштай. Тий. Это банш. Ээж лав нэг ч банштай хийж байгаагүй. Харин би бид хоёрт банш байсан юм а. Тэгээд банш Баасан байгаа юм чи хийчихье гэд. Чи банш нь амстаа. Банш нь Орос маягаар хийсэн Герман дэлгүүрийн банш. Пельмени гэдэг. Халуун дотроо жуустай халуун байгаа шээ. Тэр дараа нь тий. За бид хоёр сая энэгээр орж ирсэн аахгүй юу? Орж ирснээ өө гэд машина тавьчихсан. За энэ нь үүргэвчийн барьчих түр. Чи юу яач? Оо мангара. Оо нэг цаг авсан байна. Амар үнэтэй машин бодох уу? Location хамаардаг юм байна. 62-ыг хөгжүүлдэг нь би чи 28 дээр нэмэх нь. А за за. 22 евро 90. Аа. Агар дандаа амар үнэтэй, амар үнэтэй гэх юм. Йоо, тэгэл бодож бодож байгаа. Бодчихсон. За 30 евро юм уу гэдэг шиг. За, оноо амар гоё гаргасан. Тэгээд Гоё амарсан. Крисмасаар амар их юм мэдсэн. Гэр бүлийнхээ уур амьсгалаач мэдэрсэн. Мэдэрсэн. Найзуудын уур амьсгалыг ч мэдэрсэн. Бид тэр онгоцны буудал дээр ирчихэ. Өнөөдөр ахаал амар муухай бороотой байна. Одоо ахрыг явахаар би уйлна. Борон. Бороонд. Ийшээ байна. Ахрыг явахаар одоо миний өрөөнд би ганцаараа гадаа бороо ороостой нар байхгүй. Хичээл чи хэзээ авах юм? Маргааш. Аа, за за. Түл гайгүй л юм шүү дээ. Харин өнөөдөр би одоо гэртээ очиод гэрээ цэвэрлээд ганцаараа уйлаад солонгос кино үзээ. Тэгээд ихж байгаа. Би бас маргааш шууд хичээлтэй. Агар маргааш шууд шалгалттай. Агарын шалгалтнаас болоод агар ийм эрт явж байгаа. Даагүйсэн бол маргааш хямдхан билет дээр явах байсан тий. Даанч. За дайхаа. За одоо яах вэ? Харийнхын кодыг мэдж байгаа биз? Мэдж байгаа. Цэврийн кодыг мэдж байгаа биз? Мэдж байгаа. За. Харин тий. Мэдгүй юм чаа. Цаг 2 2 болчихно. Агаар 16:30-аас ниснэ. Тэгэн. Тийм. Тийм болохоор битээ айгу цаг байгаа. Сэтгэл анаг дөө гоё кофе мофи явах юм уу? Кофе дээр уудаг. Янгор апаа. Ай амар ухтай да. Ийм юм аваад идэх юм уу? Юу? Манай Парис гэдэг миний идэх. Үгүй тэгсэн са дараагийн хүнд нь уучлаарай Германаар хэлсэн шүү. Тийм үү? Тийм. Аа, би мэдэгдээд байгаа юм болов уу? Харин яг мэдэгдээд байна. Франц. За хоёлаа одоо юу EasyJet-ийн check-in-ыг олно шүү. За. Тэр юм уу? Амстердам. Би сая дэлгүүрээс авсан юмнуудаа харуулъя. Агар авцсан дотор ийм юм мэднэ гинэ. Тэгнэ. Тэгэнгүүт нь би өөртөө кофе авсан. Энэ бит хоёр комбуча. Тэгсэн чи би агарыг ийм юм мэдэж чадахгүй, ийм юм мэдээ гэх. Тэгээд агар ийм жижигхэн пицца донат авсан. Тэгээд чихэртэй Apple-тай гурвалжин. Тийм. За одоо. За яаж ийш юу энэ хоёрыг анаа юу даа. Хөрөнгө. Ахрын үүргэвчийг би авсан агар том чемоданы чирээ явж байгаа. Энэ дээр одоо ингээд нэг цаасаар игээ идэх юм уу юугаар игээ тий. Төмөр авах юм. Төмөр юм шиг байна тий. Тийм. Болцсон уу? За. Наадах амсаад үз. Энэ юуны амттай компьютер? Зүгээр энгийн компьютер. Ямар вэ? Би амар дуртай компьютер. Эний сүрнийг карманд хийчмээр байгаа. Чамд тийм карман байна уу? Багтах. Багтахгүй нэ. За за тэгвэл. За энэ нь штэ автоматжуулсан bagel shop гинэ аграа. Би юугаар гаргаад байгаа юм? Check in хийсэн юм аа. Boarding pass. Оо, энэ дээр цацсан юм уу? Наа. 18 болно үстэй. За, болсон. За, энийг надад 80. За та наах уу? Надад нэг гар хэрэгтэй хаад. Би барьж байна. And so Аа okay. that's all. Okay. Okay. You can follow me. Нэг гүмэр. Thank you. No, it's okay. Put your luggage. No, put it on the side, yeah. On the side, level side. Ингээ болоо мó. Тийм үү? Скан хийсэн мó. Thank you. Thank you. Би одоо энийг Парист чадах юм уу? Үгүй наа чи чинийх чинь надхыг кармалаад Парист очиод юу яаш вэ? Нэг өөрийнхөө юмнаас гарч ирж шít. Замнаас гарч ирж шít. Харин тэгэхүүл энэ бол одоо хамаагүй. Надад кармалч гэхдээ энд өгсөн юу нахгүй юу? Баталгаа нахгүй юу? Тэр яг нэг газар хоёлаа сууя. За тэгээ нөгөө суу. Энэ хаалга байна. За Чи суу. дараа арай хөргөхгүй. За тэгвэл одоо ингэж барьж. Чи чамд юмнууд авах. Хүнхийг цаашаа тавьчих уу? Зүүр талд. Ингээд тавьчих уу? Өөрийнх нь зүрхийг чиний зүрхээр тавьчих. Тэг тэг. Яа. За. Гараа санал хийх юм болов уу? Яах юм бэ? Миний зүг. Чадахгүй. Үгүй угаасаа миний цүнхт амар онгойлгох хэцүү цүнхтэй. За энийг нээхээс өмнө shake хийгэрэй гэж. Mövenpick-ийн cappuccino. Манай Италиас намайг юм юм эзнийг харах юм бол аа. Харъя чиний идэж байгаа юмыг. Оо. Пицца, донат. Энэ амар. Миний болохоор юм хот дог шиг. Дөрний зүр өшөрөл. Зүрүр черри юу гэдэг те? Миний болохоор юм хот дог. Чи тараага хаалта. Ой, та нар энийг хараад юу вэ найдажтэй. Бүрийн юм дөрүлж юм гэж. Гэтэ миний хазар дээр шумуул хатцсан. Үгүй юу вэ хатцсан мэдэхгүй амарчлаа амтаа хатцсан. Захнаад байгаа. Тэгэхээр батугал биш юм хатцсан. Гэтэ энэ арай биш ээ. Йоо, чи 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 чи. Зүгээр үү те? Packaging юм байна. Наач packaging, наач paper, таг нь packaging. Агуу хоёлаа packaging. Тийш явах хаад авах. Яг үгүй шүү. Тэс ингэж авах юм байна. За тийм байна. Чиний boarding pass чинь байна уу? Байна. Паспорт чинь байгаа. Аа, байгаа. За. Тэр юу үүдэндээ гарах, эндээ дотроо хийчих юм байна уу? Одоо хэрэгтэй юу? Одоо хэрэгтэй. Энэ амар хэцүү нэгддэг юм лээ. За bye bye. Bye. Сайхан амраарай. Гэсэн үг юм. Хөөе, шалгалтаа сайн өгөөрэй. За тэгнэ. За. Жохон тэгэж рандом юм хийх хэрэгтэй. Хоёлаа уулзнаа. Уулзнаа. Удахгүй уулзнаа. За. Хайртай шүү. Bye bye, хайртай шүү. Тэр энэ хажуугаар нь очих хараа. Аграа bye bye. Агрыг оруулсан. Агар ороод тэгээд бид нартай бүгдэнтэй нь видео call хийх баха. Би нэг ээж автаа яриад тэр хоёрт хэлээд. Агрыг орсны дараа юу яа явна. Юмыг яаж мэдэх вэ те? Hello. За яасан миний өхөр? Аа, би агрыг оруулсан. За за за. Хөөхий цаашаа явчих уу тэгээд? Аа, мэдгүй ямар ч гэсэн яваал орчлоо. Тэгээд би нөгөө нэг бүтэн юулууга pass control оо давчвал явчмаар байна. Тэгээд авахын жоохон хүлээчихв. Ааха. Pass control дээр л юу яасан бэ тий? Харин тий одоо энэгээр оруулвал онгоцонд орох нь бол гайгүй бах уу? Тий, одоо pass аар орчвол хартай миний хөө. Харин Тэр тий. нөгөө тэр вакциныхаа бичгийг аваад орсон. Тэр нь дандаа дигиталар гэсэн. За за за. За би агарлаа залгаж байна. Агрын Парисын дугаар. Байна уу? Ананда орцсон уу? Аа, gate руугаа юу? За, илүү нөгөө нэг юм умын шалгасан уу? Одоо тэгвэл яг онгоцонд орохт нь шалгах юм байна. Би нөгөө нэг чамайг энэ pass control оор орох нь уу, гарах нь уу хүлээж агаад явах явъя гэж бодсон бохгүй юу? За, тэгээ орсон бол би явлаа. За, би гэртээ. Миний өрөө амар хоосон санагдаад байна. За, найзуудаа. Одоо ингээд агрыг энэ хугацаанаас хойш хэдэн сар харахгүй бах. Би тэгтээ агар дээр хизээ очихоо мэдэхгүй байна. Ер нь 2 сард юм уу 1 сард очино гэж төлөвлөжсэн. Гэхдээ би 3 сард биш, 2 сар, тэгээ 4 сард хоёуланд нь нийлээ 5 шалгалттай байхгүй юу? Ямар эвгүй харагддээ. 5 шалгалттай байхгүй. Тэр 5 шалгалтыг бэлтгэх гээд би шалгалтанд бэлтгэх гээд би амар хэцүү байх бах. Тийм болохоор агар дээр очиж чадахгүйгээ мэдэхгүй байна. Ямар ч байсан байж л байна. Хөөе, би өөрийгөө ойлгохгүй. Утас байгаад байгаа юм уу? Бүдүүн байгаад байгаа юм уу? Туслаарай надаа. Тэр яг найзуудаа, манай подкаст удахгүй эхлэх гэж байгаа. Тэгээд бид хоёр хоёулаа 7 хоногт нэг өдөр заваа гаргаад тэгээд подкастаа хийхээр шийдсэн. Подкастны хувьд гэх юм бол Spectrum 20 гэдэг нэртэй би та нарт зарлж ирсэн. Гэхдээ та нар Instagram-аар дагаарай. Тэгээд хамгийн түрүү одоо эхний episode оо юуны тухай хийх вэ гэж айгүй их бодож байгаа. Бид хоёр ярилцсан нэлээд олон сэдв байгаа. Гэхдээ та нараас бас асуугаад санал бодлоомоор байна. Тэгээд манай энэ подкаст илүү инээдтэй, нэг хошин маягийн гоё инээдтэй түүхүүд ярьсан юм байх уу, эсвэл амар serious тий тийм юм гэж юу вэ, юм юм гэж юу вэ гэдэг нэг юм нийгмийн асуудлууд руу орох уу, эсвэл бүр нөгөө нэг ингүүл яах вэ, тэгвэл яах вэ гэх юм заасан юм л орох уу гэд нэг тиймэрхүү нөгөө олон төрлийн юмнуудыг бид хоёр ярилцж байгаа. Та нар юу гэж бодож байна? Бас нэг асуулт болохоор зөвхөн дуу хийх үү, эсвэл бичлэгтэй нь хамт хийх үү? Тэрний асуудал нь юундаа байгаа вэ гэхээр хэрвээ бичлэг хийх юм бол би Германд байгаа, манай найз одоо хамт манай подкаст хийж байгаа Бороо Монголд байгаа байхгүй. Тэгэхээр бид хоёр бичлэг хийх юм бол тэргээ бас айгүй эвлүүлэхэд хэцүү болох гээд байна. Хоёрт болохоор дууга яаж хийж агаад хийж. Тэгэхээр яг яахаа мэдэхгүй байна. Би бичлэг хийх юм бол зөвхөн өөрийгөө л хийж магадгүй бороо гэхгүйгээр те. Тэгээд ямар ч байсан нэг тиймэрхүү. Манай Spectrum Hair podcast-ыг маань Instagram-аар дагаарай. Тийм. Их тиймэрхүү. За за. Баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэг хүртлээ. Сайхан сууж байгаарай. Bye.